Хүргэлтийн заавар. Хоолны хүргэлт. Алхам 1. Ап руугаа орж өөрт ойр байгаа байршил дэх хоолны хүргэлтийг сонгон авна. Алхам 2. Заавал Facebook chat group дээр очих газраас 10-аас 15 минутын өмнө бэлдүүлье гэж бичин урьдчилж хоолыг бэлдүүлнэ. Алхам 3. Хоолны газар очиод хоолоо авахдаа бүтээгдэхүүнийг төлбөрийн баримттай тулгаж тоо ширхэг бүрэн бүтэн байдлыг сайтар шалган цүнхэндээ хийнэ. Алхам 4. Ап дээрх захиалгын хуудсыг төлбөрийн баримттай тулгаж М банкны картаар төлбөрөө хийн баримтаа байгууллага дээр буюу 67 31 139 FreshPay кодоор баримт бичүүлэн өөртөө авч үлдэнэ. Алхам 5. Захиалагч руу залган хаягийг сайтар нягтлан бататган хөдөлнө. Яаралтай үед 77 77 50 20 дугаарт залган хаягийн дэлгэрэнгүй болон бусад мэдээллийг лавлах, мөн хоцролтыг мэдээлэх боломжтой. Алхам 6. Захиалагчид хүргэлтийг өгөхдөө мэдлэн бараа бүтээгдэхүүнийг заавал шалгуулан хүлээлгэн өгөөд баярлалаа, баяртай гэж хэлнэ. Алхам 7. Ап руугаа ороод захиалга дуусах товч дээр даран хүргэлтийг дуусгаж хүргэлтийн төлбөр таны wallet руу нэмэгдэж орно.